Сайн байцгаана үзэгчдээ та бүхнийхээ амгалан айлтгий. Цаг үеийн слот нэвтрүүлгийн ээлж дугаар эхэлж байна. Манай өнөөдрийн зочны хоймрт улсын хурлын гишүүн Эрчим хүчний сайд даасар оролцож байна. Танд орой мэнд хүргэе. Та бүхэн орой мэнд хүргэе. За ингээд хоёул өнгөрсөн ондоос уулзаж үзэгчдээ бас Эрчим хүчний салбарын тулгамж байгаа асуудал хийж хэрэгжүүлэх гэж ажлын талаар бас мэдээл хүргэжсэн бол одоо шинэ он гараад эхний удирдал бараг дуусах шатанд орж байна тийм ээ. Тэгэхээр ер нь бол өнгөрөх оны хувьд бол одоо харьцангуй аваар саатал тийм ээ. Гимтэл гэх юм уу тийм ээ. Эрсдэл бол харьцангуй бага өнгөрчөө гэж ингэж бас олон нийт хүлээж авч байгаа. Тэгэхээр ер нь өмнөх онотой харьцуулахад импорт арай багассан зүйл бай чадсан уу? Эсвэл хэвээрээ байсан уу? Эрчим хүчний одоо салбарын хувьд өнгөрсөн жил бол нэг яг дотооддоо бол 7.2 миллиард киловатт цаг эрчим хүч үйлдвэрлсэн. Нэг 2 миллиард орчим киловатт цаг эрчим хүч бол импортлсон байна. Тэгвэл өмнөх жилийн импортлжсэнээсээ бол буурсан. За энэ гол оролцоо бол одоо бас яг юм мэдээч хэрэг одоо тестрийн хоёр генератив хүчин чадлыг нэмэгдүүлсэн нөлөөлсөн байгаа. Яг л тестр бол хамгийн хямд өртгөр ирчим хүч үйлдвэрлэдэг. Тэгэхээр тестр арай илүү нийлүүлэлт болвол хийсэн. Нөгөө талаас манай салхины станцууд бол яг энэ оргил ачааллын үед бол одоо бас сайн оролцсон. Харьцангуй бас ч салхитай байсан. Ялангуяа 6-9 цаг үед ингээл бүх айл өрөвч нөгөө нэг плетгээ залгаад гэрлийн хасгаал ингээл нэг 150 орчим мегаваттын нэмэлт ирчим хүч кинт гарч ирдэг байхгүй. Тэрийг бид нэр өдөр тутам Оросын албаны улсын одоо системээс ирчим хүч импортлж хангадаг. А энэ удаа бол бас одоо нэг 50-60 мегаваттын хүрээнд хүртэл зарим үед бол салхи бол оролцож ирсэн учраас бол импортын хэрэглээ маань бол буурсан. А энэ өвлийн хувьд бол одоо харьцангуй бас ингээд саатал аваар бас баг гарсан нь бол хоёр арга хэмжээг авсны бол үрдэн болсон баха гэж бодож байна. За. Бид өнгөрсөн жилийн ингээд ухаалаг эрчимчний жил гэж зарласан. Өөрөөр хэлбэл бид аль болох ухаалаг болох хүний оролцоог багасгах автоматжуулах ийм арга хэмжээний суурийг бол тавьж эхэлж байгаа. Хуучин манай системийн автоматик ирлээ хамгаалт яадаг гэсэн гэхээр аваар гарангуут нь тэрийг одоо тусгаарлаж авчулдаг чиглэлд ажилддаг гэсэн бол одоо бид нэр аваар гарахаас урьдсан сэргийлэх тэрийг онцлох мэдрэх аваараас урьдчилж хамгаалах энэ чиглэлийн одоо арга хэмжээнүүдийг бол төлхөө авах чиглэл рүү хандаж байгаа учраас BAM систем гэдээ оруулсан талаар бид нар бас хэвлэл мэдээллийнхэнтэйгээ уулзч бас ярьжсэн тийм үү. Энэ бүхний үр дүн бас тодорхой хэмжээг нөлөөлж эхэлж байгаа. А нөгөө талаараа бид нэр техник аюулгүй ажиллагааны дүрм одоо аюулгүй дүрмээ чанд мөрдөх чиглэлд бол одоо тодорхой арга хэмжээнүүдийг авч хариуцлагыг өндөржүүлсэн. За энэ нь одоо бас эргээд тэр авар саатал гарахаас ус урьдчилсан сэргийлэх ийм боломжийг бас бүрдүүлэх нөлөөсөн болов уу гэж бодож байна. Энэ ингэсний үр дүнд бол бид нэр бол одоо харьцангуй бас энэ үлийг амжилттай бас давнт боллаа гэж бодож байна. За агаарын бохирдлын асуудал бол яахааргүй өнгөрсөн онд бол одоо засгийн газраас авч хэрэгжүүлсэн шахмал түлшээр бол ард нийтийг хангасан энэ явдал бол үнэхээр одоо бохирдл буурсан гэдэгтээ бол хүн болгон санал нийлж байгаа. Өнөөдөр одоо бас үрдүн нь сайн байгаа. Энэ дээр бол эрчим хүчний яам бол мэдээж нэлээд чанга дуурч нэлээд зоригтой бас олон алхмуудыг ажлуудыг бас амжуулсан. Тэгэхээр эргээд харахаар таас ганц хоёр тоод үрдэд хэлвэл ямар дүн ямар үрдүн харагдчихэ. Тэгэхээр ер нь бол энэ агарын бохирдол гэдэг чинь ингээд үе үеийн засгийн газруудын тий олон засгийн газрын тархийг одоо гашлахсан тэр засгийн газрууд нь бол хөрөнгө хэдэн тэрбум тий 4-500 тэрбум ч гэдэг л одоо ингээд хөрөнгийг асрын хөрлөгөн одоо зарцуулсан тий үрдүн гараагүй юм л байсан тийм үү. Тэгэхээр хөрөнгө засгийн газрын одоо гол хийж чадсан зүйл ачаал хөдлөх юм бол энэ агарын бохирдлыг бол бууруулж болох байжээ гэдгийг л одоо бас харуулсан явдал гэж бодож байгаа юм л дээ. Аа 17 онд гинт л одоо 18 оны хавар засгийн газрын тэргүүн ерөөсөө л түүхийн үрсийг оруулахыг хориглочихвол гэсэн. Тэгэл тийм шийдвэр гаргацсан тийм үү. Гэтэ энэ бол маш эрсдэлтэй шийдвэр шүү дээ. Тэр 200 мянган гаруй өрхийн нөгөө төлсний асуудлыг шууд хорчихно гэдэг бол бас эрсдэлтэй байхгүй юу. Гэтэ ийм зоримгүй шийдвэрийг бол одоо гаргад тим бай. Офицер усуд юм бас онцлог бах тийм үү. Тэргийн хүн бол ингээд шууд тушаал гаргачих тийм ба шүү дээ. Тэгэл энийг хэрэгжүүлгээл бид дүр өгчөж шít. За ингээд толгоогоор харьвч энийг хэрэгжүүлгээ. Тэгэл тархиа гашлахж бид нар бол нэлээ хит хитэ арга хэмжээнүүдийг авч үзсэн юм. Жишээл эрчим хүчний салбарын хүрээнд бол бид нар 3 арга хэмжээ авсан байгаа тийм ээ. Тэрний үр дүн гарлаа гэж бодож байгаа юм. Бид ч одоо ингээд толгоо дээр буугаад ирэхээр одоо бас л ажиллаж эхлэх шít тийм үү. Яаж энэ нөхцөл байдлаас гарах уу?
нэгдүгээр тоо шахмал төшийг одоо энэ сайжруулсан төшийг үйлдвэрлэе гэдэг энэ зүйлийг бол одоо санаачлаад тэр технологиг бий бол хамгийн гол тэр технологиг бий болгох явдал хамгийн чухал байхгүй шахмал төш гэдэг ийм юм хийж болох нэ гэж тэгээ энэ зүйлийг хийгээд ингээд үйлдвэрлэлийг байгууллаад хангасан 200 мянган өрхийг хангах юм арга хэмжээг авлаа шүү дээ. Эн чинь бол зүгээр 70 ашиг л юм бэлээ. Яг ингээд тулаад ажиллахаар бол маш төвхтэй юм бэл. За ингээд энэ нийслэл хотын 200 мянган өрхийг шахам тушаар хангах үйлдвэрийг бариад ашиглалтанд орсон. Нэгдүгээр арга хэмжээ бол энэ. Энийг бол бид хийж чадсан. Эндхтэй гол агарын бохирдлыг бууруулах бол гол одоо нөлөөллийг бол энэ шахам төсний сайжруулсан төсний үйлдвэр үзүүлсэн. А гэхдээ бас дээр нь 42 мянган айл өрхийг Улаанбаатарын 4 кВт-ийн одоо цахилгааны хэрэглэлийг ашиглах юм боломжийг үрдүүлчихсэн. Өөрөөр хэлбэл цахилгаан халаагаар залах боломжийг үрдүүлчихсэн байхгүй юу? Тэгэхээр энэ бол хосолсон. Одоо чи хоол цайгийн хийхдээ шахам төшөө ашиглаа. Шөнийн нөгөө үед бол халаагаараа залгаад ч юм уу. Хосолмал байдлаар тийм үү? Гуравт бид нар тарифыг хөнгөлчихсэн байна тийм үү? Шөнийн цагт. Тэгэхээр энэ чи хосолмал байдлаар ажиллах боломжийг бүрдүүлчихсэн байхгүй юу? 42 мянган айл өрх, тэгээ 200 мянган айл өрх гэнгээ ингээд бодохоор энэ бүгд чинь бол нэг хэсэг нь шахам төшөө төсөөд нөгөө хэсэг нь цахилгааныхаа халаагаарыг ашиглаад ингээд ирэхээр бол эрс борс. Тэгэхээр өөрөө бол яг тоон үзүүлэлт асууж ял л тийм үү? Тэгэхээр бид эхнээсээ засгийн газрыг гэж юм 50% бууруулна гэсэн чинь тийм ээ. Тэгэхээр бол энэ маань бол биш. Одоо ингээд энэ агарын бохирдлын судалгаа лабораторийн шинжилгээгээр ингээд тарахаар бол нэг 50-60% болон борчээ гэж ийм дүн шинжилгээ гарч байна. Тэг чадсан баг бүгд мэдрэгдсэн баг. Гэхдээ энэний ард гарахд бол их зовлон тулсан л да тийм үү. Эхлээл одоо жишээлбэл энэ шахам төч хортон биш үү гэж ингээд муулах гэсэн нэг нь бол нэг юм үнэртэй дээ нэгэл ингээд энэ зөксөөх тий зөксөөх гэж зөндөө орлуулд явсан. Гэхдээ бас ингээд нэг тийм нийтийн эрх ашигын төлөө ийм хүний эрүүл мэндтэй холбогдлоо арах хэмжээг бас зогсоох гэж оролддог бас ийм зүйл гарсан тул бид тухай үед бол гайхчлаа. Эн чинь бол үнэхээр гамшиг болсон байсан ч үү гэдэг. Гэхдээ энэ гамшигын ард бол одоо бас гарах юм боломж байна гэдгийг бид харуулж чадсан нь бол хамгийн гол зүйл гэж ингэж бодож байгаа. Цаашдаа энийг өшөө бууруулах боломжууд байгаа. Би шахам төснийхөө үйлдвэрийг сайжруулна, төснийхөө технологиг өсөж сайжруулна. Бид Германд судалгаанд явуулсан баг. Зөв. Одоо энийг төсөйг яаж өшөө нарийн болгоч болохоор байна үү? Сая бол засгийн газрын тогтоолоо гараад бас налахт шахам төсний үйлдвэрээ барьхаар болчих шиг болоо. Тэр үйлдвэрийг бол бид нэ одоо энэ Германд судалгаа хийлгэж байгаа тэр технологийн дагуу бас үйлдвэрлэе гэж юм бодож байна. Тэгэхээр хугацааны хувьд хизээ бүтээн байгуулалтын ажил эхлэх үл одоо ингээд 4 сар гээл эхэлчихэ. Одоо бол яг бид нэг техник эдийн засгийн үнэлгээ боловсруулах энэ удаа жоохон судалгаатай хий гэж бодчих. Тэр үед бол бид тулсан тийм үү. За ингээд нүүрс оруулахгүй гал ингээд падка шийдвэр гаргасан. Тэгэнгүүт ч ерөөсө тэр нэг техник эдийн засгийн үнэлгээ гэхийн одоо баг цаг хугацааны боломжгүйгээр бид тэр зүгээр л тэр газар дээр тэр үйлдвэрийг барьэл тэр үйлдвэрийн тоног төхөөрөмжийг аваачаад суралцсан байхгүй юу. А одоо бол үгүй. Одоо бол яг ингээд тэр тизүүг нь хий техник эдийн засгийн үнэлгээ боловсруулад тэгээ тэр нарийн өндөр технологиудыг нь бол одоо бас ашиглаад ингээд хийя гэдэг юм зорилттой байд ажиллаж байна. Сонгуул болохын өмнөх одоо сарын өмнө ч байдг юм уу ер нь ингээд сонгуул эхлэхин өмнө одоо засгийн газрын одоо тогтоо шийдвэр гараад ийм томоохон бүтээн байгуулалтын засгаас одоо хөрөнгө мөнгө зарцуулаад уус хоёр одоо орны хооронд гэрээ контракт байгуулаад ч юм ингээд тээзүүгээд гих мэтлэн энэ том ажлуудыг ингээд эхлүүлчихэд сонгуулийн дараах үр дүнгээс шалтгаалаад нөгөө засаг солигддог юу ч байдгийг ингээд юм солигдоо явангууд нөгөө залгамжалаа нөгөө өмнөх сайдын нөгөө өмнөх засгийн газрын хийжсэн ажил нурчдаг ийм гашуун туршлага маш их байгаа учраас бид хүн иргэд бол ер нь заада энэ өөрхөө шийдвэртэй шийдвэрч ер нь цаашаа хэрэгжих лөө яах вэ гэсэн ийм зүйл одоо имзэглэл бодолтой байгаа. Тэгэхээр энэ дээр ер нь хэр баталгаатай байх вэ? Яг өөрөө ч маш чухал асуудал байна лээ тийм үү. Тэгэхээр хөрс засгийн газар бол нэг дөрвөн зүйлийг хий гэдэг ш тийм үү. Олон засгийн газар ярилаа. Тэгэл яриалаад хэрэгждэггүй нэг дөрвөн зүйлийг бол амлаж аваад байгаа ш. За энэ агарын бохирдол тийм үү. За энэ маань арьцангуй одоо бол энэ бол ингээ хэрэгжээд явчихлаа. За нөгөө нефт үйлдвэр. Дотоодын нефт хангадаг бол их ч тийм үү. За дээр нь ингээд эрчим хүчээр дотоод ус бүр хангадаг. Одоо бид нар Орой буюу Оросын холбооны улсаас эрчим хүч ав зохицуулчихж байна шүү дээ. Энийгээ шийдээ дотоодоо бүр хангадаг бол хотын өмхөний асуудлыг шийдэе. Яг үнэ. Гэл ингээд нэг хит хэдийн бид тавьчлаа шүү тийм ээ. Тэгэхээр зарим нь бол одоо ингээд эхлээ шатанд явчихын. Гэхдээ энийг бол зүгээр ингээд үүрэг болгоод засгийн тэрүү орхоог. Бас энэ ч улсын дэмжлэг үзүүлж ажиллаж байгаа. Одоо шинэ манай шахам төсөнтэй ч гэлээ гэсэн тэр мөнгө нь шийдэж өгөхгүй бол тэр хөрөнгө санхүүг нь босгочихгүй бол бид бас чадахгүй шүү дэр чимчлийн тэр мөнгө гаргаж чадахгүй. А дээрэс нь улсын дэмжлэг гэдэг нь үл манай төрийн энэ аппаратууд үнэхээр хүнд сурталтай. Газар дээр очиход гацчих нь. За тэгжээ тэр өшөө бас янз бүрийн байгаль орчны асуудлаас болоод гацчих нь. Тэр энэ бүгдийг цэгц шийдэж ин хэрэгждэм бэ.
яагаад энэ хэрэгцсэн бэ гэдэг асуудалтай хариулт бол энэ сэтгэл байх хэвштэй юм бэл энийг хий гэсэн. Тэр эрч хүч зориг байх хэвштэй юм бэл. Өмнө яагаад ингэж самарчдаг байсан гэж хэдэг шийдвэр байдаг ч байсан гэсэн идэрэн дутгддаг юм уу? Улс төрийн шийдэл, тэр санхүүгийн дэмжлэг нь а энийг ингэж одоо яг хийчих гэсэн тэр чин сэтгэлэн дутчихсан болов уу гэж би бодож байгаа юм. А яагаад тэр олон тэр өмнө төрөд үрдүн гараагүй юм бэ гэх хариулт бол би энэ багч. А энэ удаа бол тийг үг бид бол яг ингээл хий тэрийгэ зориод хөрөнгө санхүү улс төрийн бүх асуудлыг хостуулж явуулсны болоод үр дүн гарсан гэж би ингэж бодож байгаа. Одоо ч хэлээ гэсэн яг өөрөө чи асуугаад байгаа яг тэр. Дараа нь улс төрийн шийдвэр нь өөрчлөгдчих юм биш үү гэдэг чинь эрсдэл байгаа юм. Бид ингээд дотооддоо хангадаг эрчим хүчээр хангадаг бол нефт төгнөр хангадаг бол ийгэл олон засгийн газар ярьсан шүү дээ. А тэгтээ ерөөсө хэрэгжиж байгаа үү тийм үү? А энэ удаа бол ингээд захаас аваад хэрэгжээд ихэж дээ шүү. За утааны асуудыг 50% шийдчихлээ. Одоо ингээд тэр нөгөө нефт бүтээгдэхүүний үйлдвэр барих дэд бүтцийг бид нар хийчихтэй тийм ээ. Тэн төмөр замын татчихлаа, хар замын татчихлаа, эрчим хүчний шугамын татчихлаа. Одоо үйлдвэрээ барих ажил. А гэтэл хин нэг нь гарч ирээд энийг хэрэггүйгээл улс төрийн буруу шийдвэр гаргах юм бол эн чинь зогсно. Аюултай. Тийм учраас болоод бид нар бас энийг одоо хэрэгжүүлэхийн тулд бас сонголт амжилт оруулах хэрэгтэй. Тийм үү? Тэгжиж энэ бүх ажлаа бид нар одоо үргэлжлүүлэх хэрэгтэй. Тийм ч учраас өчигдөр бид нар баг хурал хуралдаад энэ засгийн газрын хэмээ ирэх одоо сэнг газрын үйл ажиллагааны хөтөлбөр сонгуулийн мөрийн хөтөлбөр боловсруулахтаа болов энэ яг ярьсан үндсэн дөрвөн гол юмнуудаа болов шингээж өгнө. Шингээж өгөөд энийгээ дуусгая. А тэгхийн тулд бид бас одоо сонгуульд амжилттай орох ёстой юм байна. Улс төрийн тэр санхүүгийн тэр бүх дэмжлэгийг одоо цааш нь үргэлжлүүлэхийн тулд болов энэ бид нар бол одоо бэлтгэлтэй оролцох ёстой юм байна шүү гэдэг ийм алхмыг хийсэн байна. Гэхдээ магадгүй одоо танаа нам ялалт байгуулахгүй байлаач гэл танаа намын хөтөлбөрт орсон энэ бодлогын шинжтэй улс орны эдийн засаг нийгмийн хөгжилтэй холбоотой энэ асуудал бол ялсан нам ч юм уу засаг байгуулсан тэр улсууд бол цааш нь өршлүүлээд авах ёстой заашгүй тийм бодлогын шинжтэй чухал асуудлууд юм байгаа зү тийм ер нь бол ер нь бол ингээд яг бид нар ч гэсэн аль ч нам хөтөлбөрөө боловсруулахдаа одоо энэ урт хугацааны батлсан энэ хөгжлийн бодлогын Хөгжлийн бодлого бол архив суурил чигдэх ёстой шүү дээ. Тийм учраас бол энийг бид нар нэг алсын хараа 2050 хөгжлийн бодлогын хүрээнчлэлээ гэсэн ер нь урт хугацааны хөтөлбөрүүд эрчим хүчний дунд хугацааны хөтөлбөрүүд бүгдэнд нь оруулчихсан байна. Тийм учраас бол энэ хөтөлбөрүүдээ суурилж намууд одоо мөрийн хөтөлбөрөө боловсруулах юм бол альч одоо намын мөрийн хөтөлбөрт бол тусаал явах зүйл л. Харин ер нь намууд бол өршлөлттэй юм дөрөлдөх ёстой гэж. Энийг ямар арга замаар хэрэгжүүлэх юм бэ гэдэг дээр л өрсөлдөх хэрэгтэй байхгүй юу? Энэ тавьсан зөвлөө. Тэрнээс биш шин шин хүнд нэг тийм гой гой одоо нэг сэтгэл төрүүлээд сонгуульд ялчих гэдэг зүгээр л амлалтуудаар өрсөлдөх юм бол эн чинь яг утгагүй. Тэгээд эцэст нь өөрөө чи асуудад улс төрийн эрсдлийг дагуулах байхгүй юу? Нөгөө хийжсэн нөгөө бүтээн байгуулжсэн ажлууд зогсдог ийм гашуун туршлагаа бид нэр бас давтчих байхгүй юу? Одоо энэ удаа бол давтахгүй байх хэрэгтэй. Нэгэнт одоо намын баг хурал хуралдаанд төлбөрөө гаргасан тухай ойл яриад ирсэн болохоор би бас асууя гэж бодж байна л да. А мэдээж танаа нам болвол ингээд сонгуульд өрсөлдөх нь тодорхой. А гэвч одоо за Монгол Ардын нам болвол намын хөтөлбөртөө нийгмийн даатгалын шимтгэл төлдөг хүн болгоныг орон сууцтай болгоно. Байр орон сууцнд оруулнаа. Тэ мэ? Одоо нөгөө 200 мянган гал төлдөг яндангийн утааг багсгана гэдэг нөгөө л утааг багсгах бас цаад агуулга нь болж орлого нь тийм л байгаа. Гэхдээ зөвөр ингээд энгийн дээр харахад за энэ ёстой худлааш үг гэсэн бас олон нийтийн дунд тийм шуум байна шүү. Тэр хөтөлбөр батлагдаад ингээд өтро юм юм байна гэх. А энэ орон сууцч асуудал бол угаасаа ингээд шийдэгдэд явж байгаа зүйл. За. Ер нь бол одоо энэ нөгөө бидтрийн сайн сайжруулсан төлш гэдэг бол зүгээр л одоо энэ агарын бохирдлыг бууруулах нэг хэсэг цаг хугацааны асуудал гэхгүй юу? Төгс шийдэл нь бол юу? Орон сууч бол. Тэгээ газ ашигладаг болох. Энэ л асуудал гэхгүй юу? Тэгэхээр энэ рүү явах хэрэгтэй. А явахын тулд бид нэр одоо тэр алсын хараа 2050 хөтөлбөр боловсруулах юм шиг. Энэ чинь хөтөлбөрүүдэд тусцсан зүйл гэхгүй юу? Тийм учраас яах нь вэ? Тэр санхүүчлэлтийн бид нэр бүр хөцлөд хилцэн гэсэн. Жишээлбэл санхүүгийн хөсөрнө үү гэж. Нөгөө нэг ерхий сайдын альчлын үед шийдсэн 500 саяын долларын зээл шүү дээ. Тэр зээлийн хүрээнд солог гэдэг чинь одоо бид нар нэг том хороол барьигээд ингээд солгосын талтайгаа тохирцсон баг шүү дээ. Тийм учраас бол хөрөнгө санхүүгийн хувьд наатах чинь үндсэндээ шийдэгдсэн асуудлуудаа. Одоо харин энийг ажил хэрэг болгоод явах тэр зээлээ хэрэгжүүлээд явах энэ л асуудлууд байг юм. Тийм учраас бол энэ бодтой ирэх бүрэн болцод нэг ч одоо аудит өнөөдөр аваачих гэж шүү дээ. Аудит энэ дээр чи үнэлгээ хийн. Харин шүү энэ хөтөлбөр төлөвлөгөө нь дусчихв. А мөнгө санхүү нь байна уу гэж. Тэгэхээр мөнгө санхүүг нь байгаа зүйл байхгүй наадахч.
За тэгэхээр эргэлц хэрэггүй одоо би ч гэсэн нийгмийн даатгал төлдөг юм чинь бас байр орон суудлын орыг өвл болох л байна шүү дээ. Тийм ер нь бол одоо ингээд тэр 500 сая доллар ч юм бол нэлээх хэмжээний хөрөнгө оруулалтууд тэгж маш олон орон суудлууд байна. Мөн бас одоо энэ баригдсан байгаа. Хятадын тусламжийн хүрээнд бас тодорхой одоо энэ хуучин зүй айлын наатлын хэсэг ба шүү дээ. Нөгөө ногоон нуур. Ногоон нуурын тэнд чинь бас одоо шилэл бас хороолол болсон тий. Тэгээ энэ бүгдийг чинь тооцоо тэр хөрөнгө санхүүгийн байгаа учраас энэ сонгуулийн мөрийн хөтөлбөртөө оруулж авахгүй юу? А ер нь сонгуулийн мөрийн хөтөлбөртөө үндслэхгүй амлалтууд байсан бол аудитын дүгнэлт гараад тэгэл тэр намын чинь бүртэхгүй гэж байгаа шүү дээ. Тэр бол эрсдэлтэй зүйл учраас болвол тийм зүйл хийхгүй. Тэгвэл яг нь ер нь бол яг ямар тооцоо судалгаан дээр ямар одоо байдлаар энэ нийгмийн даатгалын шимтгэл төлдөг одоо хүмүүсийг орон суустай болох боломжтой гэдэг юм гаргасан бэ гэдэг тооцоол юм аа бол олон нийтэд нэлээд сайн үзүүлж мэдээлж ойлгуулах нь чухал юм шиг байгаа. Ер нь сонгуулийн судалгаа хэрэгжил явагдаж шүү дээ. Тийм. Аудит дүгнэлт гарсны дараа бол тийм ээ. Одоо бол яг юу хийж байгаа ч вэ? Тэгэр нэгэнт хөрөнгө оруулалтын асуудал яригдсан 10 аймагт одоо нэг дулааны станц барих нэг Солонгосын засгийн газрын хөнгөлтөө зээлээр барих ажил бид нар ч одоо ерөөсөө яхаа дэлхийн нийтээр л яхаа аргагүй толгойгоодал хас аргагүй коронавирусын асуудал бүх орныг л эдийн засгийн болоод үйл ажиллагааны одоо юм цаг хугацааны хоригд оруулчаад байна л да. Тэгэхээр энэ ажил ер нь ямар хэмжээнд эхлэх вэ? Энэ 3-4 сараас эхлэх ёстой ажил гэж ойлгосон. Тий, одоо тендерийн зардалтай явж байгаа. За. Утгагүй компаниудын сонгон шалгаруулагдана. Аа, сулгасан компаниуд оролцож байгаа. Тэгээ энэ сарда багтаад бол ямар компани одоо гүйцэтгэх гэдэг нь шалгарч байна. Тэгэхээр бид нар бол энэ 4 сартаа багтаагаад болж өгөл одоо шавын тавихын төлөө бай. 10 аймагтай шүү дээ. Гэхдээ нэг аймаг дээр бол шүүхийн маргаан гараад байгаа учраас бол эхэлж чадахгүй юм магадгүй. За. Босод 9 аймаг дээр бол эхэлнэ гэж ингэ төлөвлөж байгаа. А энэ бол бүр төлөвлөгдөөд ингээд зээлийн асуудал нь шийдэгдээд гүйцэтгэл сонгож шалгуулах хэмжээнд хүрчихсэн асуудал байхгүй юу? А тэрнээс биш одоо ингээд яг сонгуул зориулсан ч юм уу ийм асуудал энэ бол биш шүү. Тийм амлалт бол биш. Тэгэхээр энэ бол явж байгаа юм ажил. Засгийн өөрийнх нь явж. А ер нь бол өөрийн чинь ингээд бас цаг хугацааны хувьд тийм ингээд нэг зогсчихгүй л гэдэг. Тийм болгоомжлоод бас ингээд хашраад байгаа зүйл үнэлтээ ер нь бол ингээд нэг үеийн сонгуулаар чинь ингээд дандаа ингээд нэг худлаа амлалтууд явсан тийм үү? Тэр нөхцөл байдал чинь сүлдэг үе нь одоо үнэн л байдаг байгаа даа. Гэтэл ийм болгоомжлог нийгэмд донд бий болчихсон шүү дээ. Одоо чи ингээд хараар одоо ингээд ажиглаж явахдаа шүү дээ ингээд нэг тийм одоо нэг ингээд сонгуул нэр дэвшнэ гээл ингээд нэг тийм янз бүрийн юмнууд яваад эхэлчлээ л. Тэгээ харж яхад бол харж яхад ерөөсөөл ингээд амлаал гүтгэл ялчих юм байна гэдэг нэг үе гарч ирж байна шүү дээ. Олон танигтэй олон доктор танигтэйг уг нь бол энэ төрийн албыг хашна гэдэг чинь ингээ ноён нуруутай яс суртахуунтай байх шүү дээ. Ажлын дадлага туршлагатай байх шүү дээ. Эрдэм боловсралтай байх шүү дээ, тийм үү? Тэгжээж энэ чинь төрийг авч өгсөн шүү дээ. Одоо бол одоогийн нэг хэсэг залуучууд бол үгүй шүү дээ. Юу гэж бодож байна? Хитэн төгрөхтэй болчихсон. Тэгэнгүүтэл ерөөсөө ингээл хих хурлд очих сух шүү дээ бодчихсон. Тэгэл одоо уг нь бол олон төмөнд санал ахын тулд өөрийнхөө тэр амьдралынхаа бүтээлч дадлага туршлагаараа гэдэг юм уу итгэл олсон байх хэрэгтэй шүү дээ. Гэтэл бол үгүй байна. Тэд юу гэж бодчихно? Ерөөсөө л ингэж гүтгэж. Хинэгч гэсэн ингээл одоо жи фэйсбүүкээ харгалз үзсэн юм биш. Уцар замраагүй олон гүтгэлгүүд. Тэгээ ингээл өрсөлдөгчөө бол гүтгэж ялна гэж бодож байгаа юм яс суртахуунтай улсууд энэ төрд гарч ирвэл идэж хутлаа л амлаа шүү дээ. Яг гэдэг нь тэдэнд итгэл алгагүй шүү дээ. Амьдралаараа юу бүтээ? А уг нь бол энэ одоо их хурл энэ намууд намууч гэсэн хариуцлагатай байх хэрэгтэй. Энэ нам юу үтэж ирсэн? Энэ намын нэр дэвшиж байгаа хүн юу үтэж ирсэн? Ингээд ард түмэн сонголт хийж болох юм болоод чиний энэ болгоомжтой байхгүй бол. Ард түмэн ч гэсэн тэг сонгодог болох хэрэгтэй. А зүгээр одоо тэр үед ингээд хүн гүтгэхэд гэдэг юм мөнгө төгрөг тараагаадаг сонгодог болох юм бол яг чиний хэлж байгаа шиг хизээ чиний амлалтууд биелэхгүй. А харин яг өмнөх түүхээр нь үтэж ирсэнэр гэдэг юм намууч гэдэг зөвшөөрөх хэрэгтэй. Хүнээ дэвшүүлэхдээ бас ингээ олон хүмүүс хүлэн зөвшөөрөн дадлага сурчтай ноён нуруудаа яс суртахуунтай худлаа амлалтгүй ийм хүмүүсийг дэвшүүлдэг болох юм бол тэр намууд нь ялдаг болох юм бол өөрөө чинь боломжтой алга болох байхгүй. Харин тий. Одоо сонголт өгч байгаа болохоор тавтайр ярьцлага ялцчихгүй бас улс төрийн юм руу орчоод энэ засаг төрийн ажил яхааргүй одоо сонгуулийн үр дүнтэй холбогддог учраас энэ улсын ажил цаашаа яана энэ сонгуулийн үр дүнгээс шалтгаалаад зогсчихгүй энэ сонгуулийн үр дүнгээс болоод одоо залгам чалаагүй болчихгүй гэдэр гэдэг нэг юм сэтгэл зовж байгаа учраас дахин дахин асуугаад байгаа уучлаарай. Тэгэхээр эргээд эрчим хүчнийхээ асуудал руу орё гэж бодож байна. Тэгэхээр танах бол та түрүү хэлээ 19 оныг ухаалаг эрчим хүчний жил болгож аргалж исэн. А харин энэ 20 оныг бол одоо болсон хүчний хүний
нөөцийн жил болгож зарлаж явах шиг байна. Тэгэхээр энэ хоёрын хооронд тийм хуйлдаа юм байгаа юу? Би зүгээр сонсч ирсэн ингэсэн илүү нөгөө нав хау технологи цөөрлсөн одоо тэр одоо зүйлийг одоо эрчим хүчний салбарт оруулж ирэх юм бол хүний одоо үйл ажиллагаа хүний оролцоо мэдээж багасна. Улам юм чи хэмнэлтэй болж ирнэ. Тэгэхээр энэ чиглэл рүүгээ найдвартай болж ирнэ. Тэгэхээр энэ чиглэл рүүгээ оруулах гэж одоо ийм одоо хүний нөөцийн жил болгож зарласан уу гэж асуух гэдэг юм л да. Миний тав мөглж байгаа зөв үү? Яг зөв. Энэ ухаалаг байх энэ ухаалаг системийг авч явах хүн хоёр хоорондоо уялдаа таахгүй. Тэг өнгөрсөн жилиг бид нэг ухаалаг систем гэдэг ингээд зарлаад хэлээ шүү дээ. Тэр чинь бол системийн найдвартай болох гэж юм, хэмнэлтийн үр ашигтай болох гэж юм. Аа тэхийн тулд яг өнгөрсөн нэг жил энэ ажлыг ингээд хэрэгжүүлээд ингээд явж хат юу ажиллагдсан гэвэл бас болсон учраас тэр асуудал байгаа юм байна шүү гэдэг нь харагдчихэ. Би өөрт чи яг нэг жишээ хэлье. За. Аа саяхан би нэг хэвлэл ярьж байхдаа хэлсэн. Одоо ингээд 100 мегаваттын усан цэцгэлэх станцэр нэг хүн ажиллаж байна шүү. А чехи станцэр хаалгач хөдөлгөөн явчихж байна. Хөнгөө байна. Юунуудын нөхчөөл командуудаа тийм. Манай инженер хотлоо яриад гэж байгаа хөөхгүй. Манад бол хэд ажиллаж байна? Манад бол одоо 100 мегаватт хэдэн 100 гараа шүү дээ. Бүтэр тоо хэлэх юм бол яг одоо усан цэцгэлэх станц одоо нүүрсний станц хоёр ялгаа талдаа 100 ялгаа. Гэхдээ л тэр чин станц тэнд турбин байгаа тэнд одоо эрчим хүчний тоног төхөөрөмжүүд тэр панелүүд автоматгийн бүх юм байна шүү дээ. А гэтэл манай инженер хүн нэлээ өндөр түвшний инженер хүн тэрийг мэдхгүй шүү дээ. Гэхдээ мэдхгүй хүн чи яаж системээ тийм болгоё гэж бодох юм бэ? Одоо шинэ тэр мэдээллийн технологийн нэвтрүүлэх тухай асуудал хоцорцсон байна. Автоматжуулалт хоцорцсон байна. А гэтэл дэлхийн нийт өнөөдөр бүр хиймэл оюун тухайн лоо явчихж шүү дээ. Тэнд тэр диспетчер дээр ажиллах хүнийг тэр автоматтар ажиллах хүний чинь хиймэл оюун ухаанаар хийдэг болох тухай явж ярьж байхад манай хүмүүсд худлаа яриад гээд ингэ сууж шүү дээ. Тэгэхээр чи инженер техникийн ажилтны энэ сэтгэхүг өөрчлөх хэрэгтэй байж дээ. Тийм ээ. Тэгэлгүй яах вэ? Өөрөө энэ ажлыг хариуцж байгаа хүн тийм ярээс ухаар чинь яаж тэр системийг хөгжүүлж чадах юм бэ? Тийм учраас бол одоо яг энэ дэлхийн нийтийн жисхийн зах ухаалаг болох хиймэл оюун ухааныг нэвтрүүлэх энэ чиглэл рүү бид явхаас өр аргагүй хүнээ бэлдэх хэрэгтэй. Тэгэхээр энэ дэр яг өөрөө чи асуугаад байгаа хариулахад бол энэ ухаалаг байх энэ хүний нөөцөө бэлдэх хоёр бол нэг юм аа. Энэ хоёрыг хоёлынгийн хослуулж хийж энэ амжилтанд хүрэх юм байна гэдэг нь бол өнгөрсөн нэг жилийн хугацаанд бас бид нэг зорилт тавиад ингэж явж явах хэвсэл ажиглагдсан зүйл. Ааха. Тэгэхээр би бас яг саяны яриатаа бол нөгөө бид бол одоо эрчим хүчний үүсвэрийн шин боломжууд бол зөндөө байна гэж таны өмнөх одоо энэ хэвлэл мэдээлэл төгсөн ярилцлагуудаас би нэлээ харж ирсэн л да. Тэгээд тэр боломжууд нь одоо юу гэдгийг цахилгаан станцуудаа мэдээж нэмэгдүүлэн ч байдгиймүү турбины станц ч байдгиймүү ингээд газрын турбин бий болох ч гэдэг юм уу. Тэгэхээр шийдлүүд ер нь ойрын хугацаанд магадгүй 5-10 жилийн дотор ч юм уу бийлэх боломжууд нь тэр тооцоо судалгаа хийх юм төлөө хийх гэдэг ажил юм байх тийм үү. Тэгэхээр энэ бол манай эрчим хүчний системийг бий даасан. Одоо бид нар орой бүр Орсын олонноос эрчим хүчээ авч зохицуулж байна шүү дээ. Манай нүүрсний станцууд бол тэр дорн тэр 100 мегаваттыг тэр 200 мегаваттыг гаргадаг станцууд биш. Нүүрсээ гална усаа бослох нь уур бий болгоно. Энэ орж маш их цаг хугацаа шаарддаг байхгүй юу? 100 мегаваттыг шууд гаргаж чаддаг. А тэр газын турбин генератор, тэр усан цэцгэлэх станцын генератор чинь шууд конов дараад байхгүй юу? Машин төлхөрж байгаа юм шиг л одоо асна гэсэн үг шүү дээ. Тэгэхээр ийм генераторуудтай болж иж бид нар яах нь тэр орой 6 цагаас 9 цагийн хооронд тэр өглөө бүгд плетэ залгаад гэрлээ асгаад бий болж байгаа тэр эрчим хүчний нэмэлт гинти хэрэглэгийг хаах их үсрүүдийг бид нар бий болох гэж байгаа байхгүй юу? За ингэж чадах юм бол бид нар өөрөө өөрийгөө зохицуулдаг гормийн зохицуулт хийдэг их үсрүүдтэй болчихно. Өөрөө бие даасан системтэй болох хэрэгтэй асуудал юм. Тэгэхээр энийг хийхин тулд бол бид нар за газрын төрмөнгөө усан цэцгэлэх станцад батари сториж гэдэг юу батари хоримтлуур гэдэг юм бий болгож байгаа. За энэ жил бол бид нэр 100 мегаваттын батари хоримтлуур гэдэг юмыг одоо шавын тавиад ажиллах эхлүүлнэ. Ирэх жилийн эхний хагас гэхэд бол 100 мегаваттын батари хоримтлууртай болчихно. Өөрөөр хэлбэл орой нөгөө гинти хэрэглээ болоход яг уу 100 мегаваттыг батарийнээс аваад ашиглаж байгаа. Гэх мэтийн яг одоо дүгнэлт хэлэх юм бол бид нар найдвартай би даасан эрчим хүчний системийн суурийг тавих гэж байна л гэж ойлгож байна. Ийм эрчим хүчтэй л болох гэж. Өөрөөр хэлэх юм бол нөгөө нэг тог тасраа 4 5 цагаар саатдаг ийм систем биш. Тог тасралт гэдгийг хэдхэн секундээр ярддаг.
ийм системтэй болж байна гэж. За ямар боловч сайхан ирээдүйтэй харагдаж байна. Тэгээд үнэхээр энэ надад боломж бий. Яг л манайх өөр эрчим хүчний маш их их үсвэртэй орон байхгүй юу? Ус нь байна уу, байна. Нүүрс нь байна уу, байна. Тийм үү? Тийм учраас тэр газ хийч хилэгс метан хийвэ шүү дээ. Тэгэхээр энэ бүгдийг ашиглах бүрэн боломжтой орон. Гол нь ажиллах хэрэгтэй тийм. За эрчим хүчний салбар ерөөхдөө бол сүүлийн жилүүдэд алдагдaltaй ажиллаж ирсэн салбар аа, алдагдaltaй байна аа. Засгаас өгч байгаа л гэл ингээл яриад байгаа. Тэгээд иргэдийн дунд ч гэсэн өө энэ алдагдлаа одоо тэгээд ард иргэдээр нөхж байгаа. Энэ сүүлийн үед эрчим хүчний үн бас нэмэгдээд байна. Тэ? Энэ үн яагаад нэмэгдээд байна? Итэрэгдэг асуудал гараад байгаа. Тэгэхээр энэ нь ер нь алдагдлыг нөхөх ер нь ямар боломж байна? Гарч хийдэл тооцоо судалгаа юмнууд нь ямар байдлаар хийгдсэн байдгийг. Яг тэр одоо үн тарифын зохицуултын бол эрчим хүчний зохицуулахаараа хариуцдаг. Тэр зохицуулахаараа бол гурван төлөвлөс бүрдэж байгаа. Хэрэгжилтийн эрх хэсгийг хамгаалах нийгэмлэг, оргидээ одоо бодож байгаа нийгэмлэг. Тэгээд нөгөө бизнесийн буюу худалдаа ажлын танхимын төлөвлөл, тэгээд засгийн газрын төлөвлөл гэсэн гурван төлөвлөл оролцож байгаа. Энэ үн тарифын асуудлыг шийддэг. За бид бол тэдэнд жоохон гомдол тавьдаг. Та нарын одоо энэ тогтоож байгаа тарифч нь бол эрчим хүчний системд бол одоо зөвхөн л зарлага орлого хоёрын балансхал хэмжээнд байна. Даажи алдагдaltaй байна аа. Бүр тухайлбал 18 онд бид 23 тэрбум төгрөгийн алдагдaltaй ажиллаа. За 19 онд бид 11 тэрбумын алдагдaltaй ажиллаа. Алдагдaltaй ажиллах юм чи яаж засвар үйлчлэгийг яаж хөрөнгө оруулт хийх. Энд чи хуучраад илгдээд л байгаа гэдэг гомдлыг бол бид тавьдаг. А зохицуулахаараа бол одоо ингээд нийгэм хэцүү байна. Одоо жишээл коронавирусын асуудал хүндэрчлээ, эдийн засаг хүндэрчлээ гэл ингээд энэ гоо хуучин тарифаар нь явуулаад байна. За яг ингээд нэг жаахан нэмэгдэж байгаа юм бол байгаа юм шиг байна. За байгаа тийм үү. За тэр нь юу гэж? Тэр нь бол дэмжих тариф. Нөгөө нар сэтгэлийн стандарт чи ашиглалтанд орохоор яг шууд автоматар нөгөө цахилгааны энэ эрчим хүчний тариф нэмэгдчихэд тийм хөлтэй манах. Жишээл өнгөрсөн жил бол 4 нарны станц 50 мегаваттын салхины станц орсон учраас бол тэр одоо эрчим хүчний тариф шууд дэмжих тарифаар дамжаад бол нэмэгдсэн байгаа. Энэ дээр бол иргэд мөн бас нэлээд одоо бухимдалтай хандсан. Гэхдээ нэг ийм зүйлийг бол манай зохицуулах хороныхан хэлээд хэв. Энэ айл өрхтийн нэмэгдэж байгаа гэдэг энэ цахилгааны тариф гэж байгаа. Цахилгааны нийт төлж байгаа дүн тэр гэр бүлийн гишүүний нэг хүний утсантай төлдөг төлбөртэй л тэнцдгийг штэ гэж. Тэр бол үнийн биш үйл. Тийм мэдээлэл явж хэлээ тийм. Тэр үнийн биш үйл. Жишээл одоо ингэж юу гэдэг манайх 50-60 мянгыг төлдөг байл гэхэд манай нэг гэр бүлийн гишүүн л утсандаа 50-60 мянгыг л төлчих шүү дээ. Би жишээлээ 50-60 мянгыг л төлчих шүү дээ. Тэгэхээр яг л би бол нэг 40 мянган багц хэрэгэлдэг. Тэгэхээр л яг тогонд нь 38 мянгаас гараад байх. Тийм тэгээ тийм байгаад. Тийм ээ. Гэтэл чи сахалгаангүйгээр уцаа зингэлж чадахгүй. Сахалгаангүйгээр юу ч хийж чадахгүй. Одоо тийм болчихлоо шүү дээ тийм үү. Үйлдвэр үйлчилгээ байхгүй, хөгжил байхгүй. Тийм учраас ингэж байгаа бид нар гол юмдаа харамлж байгаад, гол юмдаа татханж байгаад энэ одоо эрчим хүчний системээ доголдолд оруулаад хөгжүүлж чадахгүй болоод тэгээ бусдаас хараат болчих юм дэ гэдэг асуудал бас биш шүү. Станцуудын мэдээж насжилт маш өндөр болсон. Эрчимлийн төв тариф тоологдлоо шүү. Бид нар яг гэвэл энэ чинь нөгөө хөрөнгө оруулалтын хэмжээний тариф биш юм чи. Алдагдaltaй ажилладаг юм чи яаж шинэ станц зэрхэн яаж хөрөнгө оруулалт хийх юм бэ? Ер нь тэгэд тэгтээ станц байх хаа. Зээл тусламжаар энэ станцын шинтгэл өргөтгөл явагдаж байгаа. Гэхдээ эргээд тэр зээл тусламжийг яаж төлөх вэ? Нөгөө л тариф нөгөө л одоо нэг зээл юм чин тэгэл нөгөө татварыг чи хин төлөх үү иргэд аж ахуйн нэг тийм шүү дээ тий. Ер нь тэгтээ цаашдаа станцууд байрах асуудал дээр манайх ингээл яриад нэлээ юутай юмнууд хийгдэх юм л да болоо засгаас. Тэгэхээр зарим нэг хүмүүс бол одоо энэ бол худлаа ажил энэ засаг одоо ингээх зэн тэгчэн ч гэдэг юм ингээд нэг эсрэг байр суурь илэрхийлэх хүмүүс гарах юм. Би бол энэ дээр яагаад энэ эрчим хүүч станц байрна гэдэг бол уус орны бараг зүрхтэй адилхан л зүйл шүү дээ. Одоо энэ бүтээн байгуулалтын ажилд яагаад ингэ хоригд тавьдаг юм бол хүмүүс яагаад янз бүрээр ингэ санцуудлаа илэрхийлээд байдаг юм бол гэж хараад байдаг л да. Яг одоо нийгэм нэг юм зүйл гарцсан баг. Яг одоо. За. Сайн ингээд юу нэг зам дээр нэг гадны ажилт орж ирэхэд зогсооч байдаг тийм сайн шүүгээд. За тийм. А гэтэл эн чин дагаад хэд хэдэн бүтээн байгуулалт зогсооч байгаа. Аха. Нэг хотын өмхий утаа зогсооч байгаа. За. Тэнд чинь бас гадны ажилт орж ирэх хэвээр байсан тийм зогсооч байгаа. Дээр нь манай эрчим хүчний 2-3 том бүтээн байгуулалт зогсооч байгаа. Дөрөв бүтээн байгуулалт зогсооч байгаа. Тухайлбал Тэч 4-ийн нөгөө 4 генератыг шинжлэхэд орж ирэх хэвээр байсан, Оросын холбооны ус Украинд зэрх хэвээр байсан 80 хүн орж ирчихдэг болсон. За мөн Эрдэнтийн станцын өргөтгөлийг хийгчээсэн хятадын нөгөө инженери техникийн нарийн мэрэгжлийн ажилт байгаа шүү дээ. Тэд нар орж ирчихдэг болсон. За
Чаусынгийн станц 50 мегаватт өргөлтөлд бүр зогсчихсон. За баг нуурын станц бас зогсчихсон. За тэгэхээр эдгээр станцын өргөлтөл шинжилгээ ажлууд бол ингээд зогсчихж байгаа юм. Гэтэ энэний үр дагавар хортой үр дагавар юу гэж? 2021 оны үйл. Энэ үйл их үйл биш шүү. Тэрний дараагийн үйл. Яг оргил ачааллын нөгөө нэг үед бол хэрэглээгээ дахгүй болчихно. Яг л бид жил бүр нэг 60-аас 80 мегаватт манай хэрэглээ өсөж байгаа. Тим хэмжээний шинэ их ус ирэхтэн шүү дээ. Гэтэл бид тэр шинэ их усэр барьчихсан юм яач вэ? Энэ жил зогсоочлоо шүү дээ. Коронавирус зогсоочлоо. Тэгэхээр нэгэнд байхгүй юм чи бид яах вэ? Оросоос авна, оросоос авч чадахгүй бол хэрэглэгчийг хязгаарлана буюу таслана. Одоо 80 мегаватт дутчихсан шүү дээ. Тэгэхээр тэр чинь бид гаргаж чадахгүй шүү дээ. Тэгэхээр яах вэ? 3 4 дугаар хороолыг тетэн цаг таслаад хаан үйлдвэрийг тетэн цаг таслаад тэгэхээр бол 2021 оны үйл бол имэх юм болж болчихгүй болчихж байгаа юм. Өөрөөр хэлбэл зөвс нэг бүтээн байгуулалт ажил ингээл нураачаад ах юм байна шүү дээ гэж байна шүү дээ тийм үү? Тэр юмыг бол бид нар нэлээд бодох хэрэгтэй байх. Уг нь яах гэжсэн гэж. Шийдвэл ингээд тэр орж ирчихсэн гадны инженери техникийн нарийн ажилчдын 20 хоног хил дээр тусгай газар ингээд одоо нэг тусгаарлаад нарийн шинжилээд өвчнгүүгийн нотлоод оруулж ирээд тэр ажлыг яагаад хийж болохгүй вэ? Яагаад тэр бүтээн байгуулалтыг явуулж болохгүй вэ? Гэдэг асуудал болчихж шээ тийм үү? Зөвхөн нэг эргэн үний хавьд ингээ хүмүүсийн дунд байгаа атмосфер ингээ ажиглахад тэгээд засаг ард түмэнгээс рүүц уушаас цосоочлоо гэж шийдвэр гаргачихсан. Тэгсэн чинь буруу ч юм хийчихв гэтг шиг нэг хөөхөт нэг буруу мэдээ дараа нь биш тэр шиг нэг тийм бас нийгэм тийм үнг айснаас. Зөвхөн энэний чинь цаана гадныч гэдэг юм уу одоо муугар бодвол явалга байсан бол яах вэ? Бидний жоохон хорлчих гэдэг нэг юм одоо ч юм бол кипер аюулгүй байдал буюу ийм юм балент хийдэг болсон шээ. И нийгмийн сүржээг ашиглаж янз бүрийн юм цацах. Аа. Аа тэгээд өшөө нөгөө нэг янз бүрийн сүлжээнд нь орж хорлох. Тийм үү? Тэр одоо нэг аюулгүй байдлын сүлжээнд нь орж гацаах гэдэг ч юм. Тэгэхээр ийм зэвсэг хэрэгдлэг болцсон үед бол бас бид нэр хитрхийн юм зүйлд бол бас автаж ингэж болохгүй. Анхааралтай хандах хэрэгтэй. А гэхдээ улс орны үндсэн эрх ашиг юу вэ гэдэг дээр л гарах ёстой л доо. Асла бүтээн байгуулалт ярсных оюутлага одоо нөгөө станц зорих ажлуулал нь энэ 3 сард эхэлсэн байх ёстой шиг санаад ах юм. Энэ нь одоо ер нь зогсч уу яав одоо оюутлагын бас барих сонирхол нь хэр байсан юм бол гэж. Аа нөгөө 5-7 станцыг асууж байна шүү дээ тийм үү. 5-7 станцаар бол эдгээр барих сонирхол нь бол миний ойлгож байгаагаар бол байхгүй шиг л. Гэхдээ бид нарт гэрээ байгуулсан шүү дээ. Тийм шүү дээ. Тэг хөрөнгө оруулалтын гэрээн дээрээ бас үүр хүлээсэн шүү дээ. Яагаад уусаас ирчих юм бэ? Тэрийг биелүүлэх хэрэгтэй. Тэрийг бол бид нар шахаж байгаа. Засгийн газраас ажлын эс гарсан байгаа үед тэрийгээр үүнийг 3 сард эхэлсэн байх хэрэгтэй. А ер нь нөгөө станцын барилгын ажил чинь 4 сард эхэлсэн байх хэрэгтэй байхгүй юу? А гэтэл ингээл элдв шалтак тооцоол ингээл гацаагаал явж байгаа. Коронавирус яриад байна уу? А одоо корона бүр дайлан болно шүү дээ тийм үү? Тэгин. Корона гэснээс ерөөхдөө би танаас бол я харахгүй засагт орж ажиллаж байгаа үний үед энэ коронавирусын энэ үнэхээр юм ус орон болгон л эдийн засгийн хүндрэлд орж байгаа гэж байгаа. Зүгээр таны харж байгаагаар бол яг өөрийнхөө хариуцж байгаа салбарын эрчим хүчний салбараас талаас нь харах юм бол үнэхээр эрчим хүчний салбарт эдийн засгийн хувьд оруулж байгаа үнэхээр одоо хүндрэлтэй байгаа эрсдэлтэй асуудал нь хэр вэ? Йоо яг одоо энэ эдийн засгийн зүйлж байгаа сөрөг нөлөөлөл нь бол бүр бодтой болчихсон. Шилээ ингээ ихний 2 сарын эдийн засгийн гүйцэтгэлийг би ингээ харлаа л. Тэгэхэд бол манай экспорт шүү дээ. Манай экспорт. Үндсэндээ 800 гаруй тэрбум төгрөгөөр өнгөрсөн жилдээ харьцуулахад буурсан баг. Гэхдээ энэ экспорт чинь бол бүр дийлэнх хөвн. Бид нар нэг 7 тэрбум долларын экспорт хийчих. 3 тэрбум доллар нүүрс байхгүй юу? Тэгсэн байлаа. Гэтэл бид нар нүүрсээ зогсоочлоо шүү, тийм үү? Тэгээ энэс болоод 800 тэрбум төгрөг алтчихчих шээ. Энд чи асар их мөнгө байхгүй. Зөвхөн ихний 2 сар шүү. Одоо баг энэ нэг их найт төрж байгаа баг. Тэгэхээр энэ коронавирус гэдэг бол энэ эдийн засгад маш их хор нөлөөлөл авчирч. Ялангуяа тэр одоо экспортын гол орлого орж байгаа нүүрсний асуудал дээр энэ нөлөөлж эхлэх юм бол манай эдийн засгад бол маш хүнд одоо бэрхшээлүүд бол авчирна. Өчигдөрөөс гэхдээ гаргаад тийм тийм учраас бол бид нар ингээд одоо аль болох эн нүрсээ гарах юм төлөө тэр нь одоо тэр 20 цэрийн бүх арга хэмжээг халдварч аваад зарим нэг тэр нүрс гарахыг эсэргүүцээд шүү дээ. Гэтэл эн чинь бид маргааш амьдрал байх, нөгөөдөр амьдрал байх, цаашдаа амьдрал байх шүү дээ. Тэгэлгүй яах вэ? Тэгмээс учраас эн чинь мөнгө төгрөг санхүүгээр эн чинь яаж явах юм бэ? Гэтэл тийм хорлон сүтгч нар бас байна шүү дээ. Тэнийг зогсоо гээл ингээл тий. Тэгэхээр ингээд нэг бэрхшээл зовлон байгаагаа ухаарат тэгтээ
бас маргааш амьдрал байгаагаа тооцоод энэ эдийн засгийн санхүүгээ анхаарахгүй бол бид нар бол болохгүй ялангуяа энэ нэг тогтмол орлохгүй ирэгдэв шүү. Яг төсвөө цалин авч байгаа усуд бол энэ коронавирусын хүндрэлийг бол ажиллаа хийхгүй гэртээ ингээ гэрээсээ гээд ингээ давчихгалт ч мөнгө авчихгалт ч. Гэхдээ нөгөө тогтмол орлохгүй ирэхт чинь бас хурж байгаа шүү. Ялангуяа одоо энэ үйлчлэгээний салбарын аж ахуйн нэгжүүд бол маш хүнд байгаа шүү. Харин тийм. Тэдний зовлон одоо ойлгохгүйгээр ингээл одоо PSR илдэв юм бичээл тэгэл нөгөө сошиалоор ингээл самраал тийм үү. А гэтэл эн чинь ялангуяа ядуу орлог багтаа иргэдэд бол маш хүнд тусч байгаа. Маш хүнд зовлон авчирч байгаа. Гэхдээ яг засаг бол мэдээж ард түмний гэдэг юм уу нийт массын бас тэр илэрхийлж байгаа сайн муу буруу зөв энэ юмыг бол бас дэнсэлж үзээд эцсийн бүлэгт аль нь мэдээж чухал вэ гэдгээр нь эцсийн шийдвэр гаргаж байгаа шүү дээ. Хэдийгээр зөвхөн гаргахгүй болохгүй гэдэг боловч нүүрс бидний амьдралын 50% болсон учраас тэр орлого. Тэгэхээр хийхээс өөр арга алга. Тий, дорнот эрдэнэт өлөө ингэдэг нөгөө нэг юу хийнэ гэжсэн өргөтгөл хийх ажлууд бас тавигдсан байсан. Энэ ажлууд ер нь би түрүү хэлсэн зогсчихж байгаа. Тэгэхээр бол одоо ингэдэг нөгөө нэг энэ эрчим хүчин зогсчихгаар яах вэ? Эрчим хүчийг дагаад нөгөө нэг эрчим хүчийг авч хэрэглэжсэн тэр шин үйлдвэрүүд чинь бас л зогсон шүү дээ. Одоо шилбэл дорнодод бол эрчим хүчний хомсдолд орсон байгаа, дутагдлалд орсон байгаа. Гэтэл тэн шин үйлдвэрүүд баригт харахгүй болчихж байгаа байхгүй юу? Үйлдвэр барихын тулд юу очи техникийн нөхцөл авдаг. Манайх одоо 1 мегаватт хэрэглэнэ. Тэгвэл үйлдвэр байх зөвшөөрөл өгдөг. Гэтэл тэнд чинь нөгөө станц өргөт хийхгүй болохоор яах вэ? Танаа үйлдвэрийг зөвшөөрөхгүй яа. Ягаад гэвэл бид нар нийлүүлж чадахгүй гэхэл гэх мэтэр нөгөө нэг шинээр баригдчихсэн юм уу хөрөнгө оруулалт хийчихсэн юмнууд чинь бол зогсох байдалд орж байгаа юм. За эрчим хүчний салбар ерөөхдөө ямар байгааг бол бас нэлээ үзэгчтэй хүрэгчлээ гэж бодож байна. Тэгэхээр би зүгээр оо даваа сүрэн их урлын гүшүүн гэдэг утгаар нь аваад үзэх юм бол улс төрийн одоо ийм бас улс төр одоо 3 дахь удаага их урл сонгогдож бас ажилласан туршлагатай үний үед удахгүй сонгуул болгож байгаа учраас яа харахгүй нэг ийм асуулт асуумаар болоод байна л да. Мэдээж нэр дэвшэх нь бол ойлгомжтой байх гэж бодож байна. А гэвч туршлагатай хүн нэр дэвшээд байх нь зөв үү буруу юу гэдэг бас нийгэмд бас нэг тийм юм яваад байна шүү. Одоо ер нь шин залуу чадварлаг хардаг эдэр нилээн тийм гадаа дотоод явж галуу шуувны мах эзэн эдэр залуучуудаа сонголтой эдэр гэдэг бас юм. Одоо туршлагатай туршлагатай гэдэг энэ хүмүүс одоо бүр бүг боллоо ч гэдэг юм уу. Тэгэхээр зүгээр юм бол альва юмд бол дийнс хэрэгтэй тийм ээ. Ингээд нэг жин тухайг нь тааруулах хэрэгтэй. Таны хувьд бол ер нь улс төрт байх тэр өнцөг ямар байвал илүү жин дарж илүү улс оронд хэрэгтэй зүйл хийх бол өнгөрсөн 3 удаа их хурлд гарсан энэ хүн ер нь юу өнгөрсөн хугацаанд юу хийж бүтээсэн юм бол өдр гэдэг ч юм уу тийм ээ тэр өнцгөөс нь төрөө би ингээд бас нөгөө нэг хальт хилчлээ шүү дээ тийм ер нь бол энэ төрийн одоо хүний ялангуяа төр төрчихсөн хүний ямар шалгуураар байх хэвчтэй юм гэдэг бас хальт ярьсан л да а ер нь чи дэвшхүүгүй юу гэдгийг бол одоо жишээлбэл миний хувьд би юу гэж боддгоо гэвэл тэр миний сонгогч олон түмэн шийднэ гэж. Тэднээсээ л асуух хэвчээ. Аа тэд одоо хэрвээ чи дэвшээ. Аа. Би жоол дэвших хэвчээ. Тэрнээс биш тэд дургуйх дэвшж болохгүй. Тийм учраас би хөвний хувьд бол судалгаа хийнэ. Аа. Тэгээ судалгаа хийгээд тэд юу гэж үздэг нь гэдгээс шалтгаан сонголтой юм. Аа хэрвээ одоо жишээл ингээд юу гэдгийг одоо бас ингээд хараад байхад бол нь шүү дээ ингээд нэг тийм голны эрх ашигийг юм уу ус орных эрх шиг хамгаалж яах нь гэдэг асуудал. Ялангуяа нөх хурал ахах хэрэгтэй асуудал шүү. Тэр байр суурин дээр байж чадж гин үгүй. Чадж гин үгүй гэдэг нь хамгийн чухал асуудал. Аа. Тэр чинь л өнөөдөр манай нийгмийн эмзэг хэдэв болчиход байна шүү. Нийгэм тэрэнд л бохондоод байна шүү. Чи бидний эрх ашигыг хамгаалахгүй наа. Чи өөрийнхөө эрх ашигыг буюу тэр бүлгэллийнхээ тэр манангийнхээ эрх ашигыг хамгаалаад байна гэж яриад байна шүү. Аа. Ер нь бол хүн одоо сонгогч хүн яаж хандах хэвтэй юм бэ гэж. Би бол энэ төрийн төшөө гэдэг хүн болоод яс суртахуутай ноён нуруу энэ бол нэгдүгээр зэрэгт байх шүү. Аа нөгөөх нь бол амьдралаараа энэ хүн туршлагаараа тэрийгэ баталсан байх шүү. Олын төлөө байсан юм уугүй юм уу? Байж чадах хэвчтэй хүн юм уугүй юм уу? Тийм ясвар тухтай хүн юм уугүй юм уу гэдэг бол энэ бол хамгийн чухал зүйл. Тэгээд гуравт эрдэн боловсрал мэдээж чухал. Төрийн ажлыг бол одоо бас эн чин амьдралын туршлага эрдэн боловсралтай байж аж төр барилдсан шүү. А тэгэхгүй юу гэдгийг. За жоохон мөнгөтэй болоод ирлээ тий. Тэнгүүтэл ингээл хар залгуураа ингээл төрлөө дайрж байгаа байхгүй юу? Энэ яс суртахуун биш ээ. Энэ төлөвшил биш. Аа, миний ойлголт юу гэдэг вэ? Зөвхөн итгэл алсан байх шүү дээ. Олон түмэн. Аа, одоогийн ингэдэг нэг хүмүүсүүдийг би хараад ашиг үзэж байгаа нь бол ингээл
одоо зүгээр хандлага одоо бизнес хийж байгаа хэрэг хүнийг ингээд гүтгэе. Өрсөлдөж бол гүтгэхэд навчих. Гэхдээ учир зүгээр нэг гүтгэлийг нөгөө хуулиас чинь ялын хөнгөлцөн баггүй. Хуучин хүн гүтгэхэд бол хордог барьдаг гэсэн байх болгоо. Одоо бол сая бүр 2.5 сая төгрөг байдгийг ч байх болгоо. Одоо баг хүн гүтгэхэд ямар ч ялг болгоо. Тэгэхэр чи нөгөө гүтгэлийг ашиглаж эхэлж штт. А гэтэл ингээд гүтгэхэд ингээд хитэн төгрөг ашиглаад сонголт гарна гэж байгаа хүн бол олон нийтийн төлөө явах уу? Энийг л учраас бол энийг тунгаадаг болох шүү. Олон нийт сонгогчид ялгадаг, салгадаг. Тэгжээж төр хийжээ засарх юм бэ гэж. Төр хийжээс төр энэ нэг хувийн их ашиг жоохон хоошин тавьж чаддаг. Ямар нэг хэмжээгээр хоошин тавьж чаддаг. Яг үнэ. А олон нийт төлөө буюу улс орныхын үнс хэрэг ашигын төлөө явж чаддаг тэр хүнийг тэр амьдралынхын түүхээр нь үнлээд сонгодог болсон цагт энэ төр зүгээр бол а тэрнээс үүдэл сонгуулийн шоунд автаал манаргаал ингээл одоо нас яриад гэдэг ч юм уу те тэр өөрөө нэг нас ярьлаа шүү дээ. Энэ бол сонгуулийн тэр гол шалгуур бол биш юм. Биш шүү. А тэгж одоо тулхтаа зөв сонгодог болсон цагт энэ төр ноён нуруутаал болно. Энэ бол миний барьдаг зарчим. За баярлаа. Өнөөдрийн цаг үеийн бодлол нэвтрүүлэхэд ирж бас эрчим хүчний хаал салбарын өнөөгийн болоо цаашдын хийх ажлууд тийм ээ. Ер нь бодит байдал ямар байгааг бол үзэгч нэлээ хүргэлээ. Тэгэхээр таны цаашдын ажилд амжилт хүсье. Манай өнөөдрийн цаг үеийн бодлол нэвтрүүлгийн удаагийн дугаарт Улсын хурлын гишүүн эрчим хүчний сайд Аасрын Орслоо дараагийн дугаараар уулзъя. Баярлалаа.